Тэнэгтэй байхгүй. Яах вэ намайг башаа. За, бид хоёр одоо яг бэлтгэлээ эхлэх чинь. Тэгээд түрүүчийн бүтэн сайн бид хоёр ямар бүжиг бүжиглэх юм нь хэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр заавал манлаа хэлээд ах шаардлага байхгүй. Би бол мэдж байгаа. Бид хоёр Вени вальс бүжиглэнэ. Стабр тий. Шууд ингээ хэлэхгүй нэг чи яасан ч гоё юм тий. Одоо зайшгүй нэг хийх шаардлагатай юм бол биеийн хазаалт буюу sway гэж байгаа. Sway гэдэг нь болохоор ингээд бие хазаана. Гар биш шүү. Гарч яг байранда тэ болж байна. Яг энэ хавиргаараа. Нэг Вальс авсан сэтгэл бол маш өндөр байна. Яагаад тэгэхээр нэг тийм Google-ийн киноны гүнж санагдаад идэг болохоор яаж юм тийм бүр энэ дээр бүр амар сайн хичээмээр байна. Яг бүр ингээд мэрэгжлийн дагуу тэгээд гоё үлгэрийн юм шиг тэгээд бас аюу гоё харагдмаар байна. За, 1-7 хоногийн туршид манай Энэрэл маань вальс бүжгээ гайхамшигыг бас мэдэрсэн байх гэж бодож байна. Тоо удахгүй бид хоёрын бэлдсэн вальс бүжгийг хүлээн авч үзнэ үү? Венин вальс. Энэрэл Батманлаа. Heart beats fast, colors and promises. Үргэлжлэлийг Оригоос